энэ харин маргаашнаас эхлэх карантин нэг авторт карантин маргаашнаас эхэлж байгаа юм байна шүү дээ тий. Би нэг хідэн ном авсан байсан. Тэдрийг нэг жоох уншиж мөш ээ да одоо. Окей. Хэд хоног юм? Оо одоо хугацааг одоо эхэлж байна. Ааха. Хайрны газруудыг бүгднгийг нь хаагаад тэгээд тэрийг хаачих юм бол манайх ажиллаг болчих юм чи. Аа тийм юм байна тий. Тий манайш нөө хоолны газар түргэж өгдөг юм чи. Түгэлт хийдэг. Аа хоолны газар чинь ганц юмар нь хангадаг газар шүү дээ. Оо зай зай. Очроо тэр хүний манай дарга нар өстө баяжаад алж байна. Оо энд цаг агаар бол муу мө. Наа чи карантин болоогүй юу гэсэн? Карантинлахгүй. Гэхдээ ер нь одоо карантинлсан Бралби улсаар зарласан юм бол байхгүй шүү дээ. Зүгээр гэр орондоо байгаараа бити гараараа л гэсэн тэгэл. Аа. Тэг. За эхлэх үү? Шууд явах уу? Яв, яв. За тэгье. За. За сайн байцгаана уу? Өвшөөгийн подкаст эхэлж байна. За өвшөөгийн подкаст ирчүүд инхүү ярьсан байдаг юм гэдэг подкастаараа үргэлжилж байгаа. Тэгэхэд энэ бидний 22 дахь дугаар болжээ. За тэгээд 2020 он гарахад бидний 20 дугаар дугаараас эхэлж ирсэн. Тэгээ 2020 он бол өнөөдөр ингээд бодоод исэн чи их ширүүн эхэлж байна. Тэгээд бас өрнөл нь бол цаашгаа нэлээд ширүүн явж явах шиг байна. Тэ? Одоо тэгээ энэ аимшигтай одоо коронавирус чинь Азиас эхлээд одоо ингээд Европ тэгээд Америк гэж ингээд нүүгээд одоо харин Азад одоо өнгөрсөн 7 хоногоос их одоо эхлээд энэ нөгөө нэг одоо үүссэн гээд байгаа тэр уухан хот чинь эмчнэр нь маска тайллаа гэсэн бас баярт мэдээгээр ингээд явж явах шиг байна тий. Аа. Тий. За тэгээд наагур чинь одоо яг эд ингээд одоо яг итгэцэлт нь яг танаа хоёр байгаа газар тал болоод байгаа юм шиг мэдээлэлтэй биш та одоо Азад Монгол байгаа манит чинь болол тэр одоо яг байгаа газар нь байгаа улсуудын хувьд ямар мэдээлэл товчхон өгөх вэ? Тэр нэг бодит мэдээллийг өгөөч. За, очроо. За, Америкт Америкт чинь одоо цаг байдал бол үнэхээр хэцүү болчлаа. Аха. Тэгээд одоо юу гэдгийг нөгөө Сагсан бөмбөгийн NBA тоглохоо болсон цуслагдчихлаа. Аха. Том том хурал цуглаанууд бүгдээрээ цуслагдчихлаа. Аха. Манай энд байдаг одоо нөгөө Silicon Valley-ийн том компаниуд бүгдээрээ офсос гэрээсээ ажил хийгээд захирамж гаргачлаа. Калифорни мууч үсттэй тий. Тий, Калифорни мууч тий. Тэгээд одоо Сан Францискогийн даунтауны том том офисууд бүгдээрээ гэрээсээ ажил хийгээд захирамж гаргачлаа. Тэгээд ер нь бол одоо ингээд одоо Сан Франциско бол ингээд хов хоосон. Мм. Тэгээ өөртөө чи хэлчихвэн энэ ийм байсныг баг харж байгаагүй те ийм одоо хүмүү байсныг юусаа харж байгаагүй. Мм. Хотын годомж модомж юусаа ингээ хоо хоосон. Мм. Нэг хэдэн гүлисийн эмрэл байна. Аа тэгээд бас их сонин гэх юм бол хөвгчүүд юусаа өөртөө карантинлэхгүй байна. Аа юу гайхаад бах юм. Одоо хөвгшүү хүнд хамгийн халтай их юм гэсэн мэтлөө хөвгчүүд маск зөөхгүй. Хөгшчүүд нь фитнест яваад гадуур ингээл хурал цуглаа амглаа ингээл иймэрхүүнд яваад хөгшчүүд нь хөгзөр имээ өнөр баг шиг байна Америк имээ өнөр өнгөрсөн амьдрал гэж бодож байгаа юм богод Тэмээтгүй яа тийм зарим болохоор тэгээд их наа хэд чи өгөх юм бол нөгөө даатгалаасаа сая доллар гараа авдаг ааа тэг яг нь өгч өгөхгүй болохоор яг өгхий гэж өгөх гээл ингээ байж байгаа юм байл үү тэгэл тэгсэн юм шиг тэрийг яаж мэдэхгүй Тэгэл нэг тиймэрхүү л байна. Тэгэд будаа дууссан, нойлын цаас дууссан. Сан Франциско тий? Тий, дэлгүүрийн очер болвол бүр аимшигтай байгаа нөх Костко Мостро ч юм баарай цаг 2 цаг очерлж ийж орно. Аа. Зүгээр дотгошоо. Лангу хоосорсон. Лангу ол хоосорсон, юуш байхгүй болсон. Аа. Тий, тийм л одоо нэг юм гонхтой байна да. Одоо бидний өдгөөгөөс бараг сар шахам 2 сарын өмнө авч исэн арга хэмжээг одоо авч эхэлж байгаа байхгүй тий Монгол тий аа ийм хариуцлага байхгүй нэ Тэгээ өдөрт ер нь бол нэг 800 за нэг 600-аас 700 800 хашаа хүмүүс аваад байгаа байхгүй гарч ирээд байгаа байхгүй ааха
өглөөний тоо хаарна, орой онцгой тоо хахад за нэг 600 700 800 нэмэгдсэн байгаа юм. Тэг амар хурцтай. Тэг ерөөсө 3 том газар байгаа шүү дээ. Сиэтлд байгаа, Нью-Йоркд байгаа, Сан Франциско. Энэ энэ 3 газар л ерөөсө дэгдэлт нь хамгийн их байгаа болохгүй. Бусад төвөр бол гайгүй. Санаа надах чи хаанахгүй лээ. Сан Франциско. Сан Франциско. Тэг та нар маань яаж одоо арга хэмжээ авч дээ? А хүүхдүүдийн сургууль бол бүгд завсарлсан байгаа. Оюутнуудын сургууль бүгд завсарлсан байгаа. Тэгэл гэр гэртэй л байна шүү дээ. Тэг гэртэй тэгэл нойлын цаас олдохгүй, бодоо олдохгүй тэгэл. Дэлгүүрт очрлыг ихэр дургуурэл. Ядаргаатай хүмүүс ингээ бөөндөд аваадах юм хангалттай багчлыг дургуур гэдэг. Тэгэхээр наа чи үлдчихэж байгаа дайг хэцүү гоц. Зүгээр ингээ баг багаар ингээл аавн үзтээ. Эсвэл одоо дэлгүүр одоо илээд Лос Анжелест болохоор тэгж ийн гэдэг байгаа юм. Нэг айлт нэг буудаа, нэг нойлын цаас. Энэ Корей таун тэгж явж байгаа гинэ. Тэгээ манай энэ ч тийм байх хэвчээ ороод зүгээр нэг нөхөр аваад 10 20 нойлын цаас аваад тэгээ бүр зодолцсон бичлэг бичлэг хүртэл яваад байгаа байхгүй юу. Нойлын цааснаас болж тээ. За. За, Европ руу очий да одоо. За, Австриас юу болж байна? Сая 3 дахьд байл уу, 2 дахьд байл уу? Анхны хүн нас орлаа, Винд нас орлаа. Аа. Хөвшөө хүн. За. Тэгсэн бэлгүй одоо яг тэрийгээ сайн мэдсэнгүй. Ямар ч байсан нэг хүн нас орсон чинь бүгд өндөр аваад хамаг хүнсээ зөглүүлээд Австри хилээ хаахаар болоод одоо нэгдгээс тэгнэ гэж явах шиг байна. За тэгээд тэгэнгүүт би дөрөвдөд ажил эрт тарчаад тэртээ дөрөв дараагийн 7 хоногт нөгөө хүүхдүүдийн хичээл хаана гэж хэлсэн юм чинь. За ямар ч байсан хүүхдүүдтэй нэг юу авъя гэд нөгөө хичээл хааж байгаа юм чаас нэг жоохон идж жоохон авахгүй болохгүй шүү. Идж жоохон авахгүй бол өдөөс өш дэлгүүр орсон ч тайм шиг болцсон байдгийг. Нойлын цаас баахгүй. Өөрөл баахгүй. Хос баахгүй, гоймонгууд баахгүй. Үндэг байхгүй. Нэг зомбитай кинон дэр нэг амар юм болд нь шүү хүмүүс ингээ алцаал. Тийм. Ерөөсөө тэр. Тэр шиг дөрв тавун касн дээр нь битүү хүмүүс зогсцсон. Тэгэл нөгөө нэг лазас илэгний нухш мөшөөд гшин. Тийм. Би ээ анхудаал тийм марлаа. Тэр чи нөгөө нэг юм цаасаа хайрцсан дотор ингээ үрцэн байдэн шүү тэр чин цаасаа хайрцагтай. Аха. Цаасаа хайрцагтай наваал над руу гарч инегээл тэрг рүүгээ ингээл бүгднийг нь хөнтөрж байгаа юм гарлаа би. Асгаж байгаа. Йоо. Тэ тэр хэдэн ширхэх мэрхэх гэн тэр нь хамаагүй юм уу аашаа чи. Йоо. Тэ би худалдагчаас нь асуухгүй юу? Энд чи одоо юу болоо вэ гээд. Ахаа. Тэгсэн чи худалдагч нь амар ууртал явж илээ. Ганцхан энэ дүшээ наа чи хаа сайгүй л юм байна гэсэн. Тэд нар одоо амар ажиллаад тест баларж байгаа л да. Тэгж байгаа тий. Тэ тэгээ би тавдахад Винэс гарч явж ийж гурил болж авлаа. Оо за бүр хотоосоо юу? Тэ. Аль зүгэд гар. Өөдөө Чех тал руугаа. Вин одоос гараад хажуудлын мужи руу байдаг, мужи наадхын захтан байдаг газар руу юм өргөж гисэн. Тэгтэл бас юмаа цуглуулаад явлаа. Өөдөө л эн чинь бас хэцүү юм байна. Эхэндээ эхнэр өдөр бол тоохгүй байсан. Хүмүүс тэгж ийн мэгж ийн гэд харна. За угаас яг үндэ бол дэлгүр онгорхоо байгаа байхгүй юу? Одоо нэгтгэс хөл хорой гэсэн нэдний. А тэр нь бол хөл хорой гэдэг юм уу? Яг юу гэдэг нь? Нарийн хэллэгийг би мэдэхгүй байна. Одоо карантин юм да тий. Карантин маягийн хэлж байгаа. Тэгэхээр бүх албан байгууллагууд хаана? Бүх ажлууд зогсон. Хувцсны дэлгүүрүүд энэ төр бүгдээрээ хаана? А хүнсний дэлгүүр нээлттэй байна. Аптек нээлттэй байна. Шууд нээлттэй байна. Банк нээлттэй байна гэж байгаа. Тэрийг бол аль биесээр мэдгдсэн байхгүй юу? Тэгээ нэгдүгээр 15 цаг хүртэл хоолны газрууд ажиллана гэж байгаа. Одоо ресторанууд. Тэгээд бүх юм нээлттэй байна гэдэг ах чи хүмүүс өөрснөө нөгөө нэг очиж бүгэн бүгээр нь аваад нойлын цаас байхгүй. Тэгээд ийм нэг сонин байдал үүсгэж байгаа байхгүй хүмүүс. Үүсгэж байгаа байхгүй юу гэж одоо тэгэл ах шиг байна. Одоо би тэгжил бодлоо. Тэгээ бид нар чинь за угаасаа онгорхоо байх юм чи ингээ тоохгүй яваад идэг. Тэгээ яг цагаад болсон чинь дорооч хүртэл олдохгүй шүү дээ. Юу болдох вэ? Дорооч дорооч эсвэл
Яг цагаа тулангууд нөгөө нэг бид нар чи ингээд тоохгүй байжгаад за гурилаа дуусгаар гурил авъя гэдэг. Тэгээ гурилан дууссан чи гурил олдох байлж байгаа байхгүй. Хүмүүс чи нөгөө одоо карантин эхэлчлээ гэдэг бүгдээрээ гэр гэртээ идэх юм аваад бүгн мүгн гэдэг юм уу яад нэ. Тиймэрхүү байдал цаа байна. Өнөөдөр эдний одоо юу гэдэг нийгэм халамжийн яам гэдэг юм уу? Монголоор бол тэдний вебсайтын дээр нь 8 цаг 15 цагийн байдлаар мэдээгээ тавьж байгаа байхгүй юу? Аа. Сая би 8 цагийн мэдээ харсан. За жив өдөх энэ 15 цагийн мэдээ хараад. Аа. За ингэж энэ 3 сарын 15 тэ өнөөдөр. Аа. 15 цагийн байдлаар 860 өвчтөө хүн болсон байна. Энэ өглөө 8 цагт 800 байсан юм. Өчигдөр 15 цагийн байдлаар 655 байсан. Тэгсэн чи өглөө 8 цагт 800 болоод одоо 15 цагт 860 болсон байна. Тэгэнгүүт энд нөгөө юугаар нь бичсэн байгаа байхгүй юу? Бүх нөгөө нэг мужид аран тэр мужид тэд тэд тэдгээд. Аа. Нэг номерт бол терол муж 254-тэй явж гин. Хоёр номерт обер острайк 159. Аа. Гурав номерт вин 122 үнтэй. Хамгийн бага нь карантин гэм 6 үнэтэй. Тэрол чи эдний нөө хамгийн анхны хоёр тохиолдол гарсан газар чинь тэрол байхгүй юу? Үу за. Тэгвэл одоо яг тэндээс л үнэлж байгаа юм байна л дээ. Чи тэгээд нийтдээ 6 хүн идэгсэн байна. Тэролд 2 хүн идэгч, Винд 3 хүн идэгсэн байна. Нидрострафт 1 хүн идэгсэн байна. За цаг нэг иймэрхүү байгаа юм байна да. Тэгээ одоо нэг ийм имийг бас тооёроос асууя. Наагур чинь одоо Америкт ч тэр одоо Европт ч тэр энэ нөгөө масик зүү гэдэг имийг одоо нэг оошохгүй хүмүүсийг өвчин тусаагуулаад бити масик зүү гэсэн нэг тийм байр суурин дээр байна гэж сонсоодсэн тий. Яг тийм юм уу? Яг тийм байр. Тийм юу хуулга явуулаад масик бол ямар ч ач холбогдолгүй гэдэг. Гэхдээ энд бол хүн өгснөөс хойш маск зүүж явж байгаа хүмүүс мэрсэр байна. Юу н харагдгүй байсан чи одоо бас харагдаж байна ганц нэгээрээ маск зүүцэн явж байгаа. Өчигдөр би юун дотор Таранбайн дотор явж байгаад нөгөө ус буддаг будагны юм бэлээ штэ. Тийм. Тийм бэлээ хүмүүс зүү хүүхэдтэй таарлаа. Тэр явж байна. Одоо яг нөгөө өвчнүүх нь тархцсан хурдан болоод байгаа болохоор хүмүүс одоо тэр нөгөө хинч зүүхгүй байгаа юм чин зүүхгүй мөхгүй гэдэг юм а болж л багш байна л да. Аа. Тэгээ үгүй юу гэж бодвол юу гэж бодно вэ? Би амьд үлдэхийн тулд бүгд л зүүн шттэ юм биз дээ. Аа. Тэгэл эхнээсээ зүүж эхэлж ийн би нэг маск бас нэрээ юмэг ажимдхөө маск болж авъя гэд манай энэ хажуудлын хөрс залуу энэ манай гэрээ ойролцоо аптекэд чаван шүхэг дээд нь 5 маск өгч ийн гэхээр н очоод авъя гэсэн чинь нэг удаагийн маск байдаг шттэ. Тийм. Одоо нөө мис заслын маск л гэж энэ тэр яриад байдгийг нэг юм ногоон өнгө мөнгөтэй. Аа. Тэр хоёр ширхгийг би 5 евро хэдэн центээр авчихв. Тэгж авлаа шв. Пүүх. Түл зэрлэг үнэтэй олцсон шв тий. Чи хоёрхан ширхгийг танд дээд ингээд энийг баг хэмжээгээр өгж байгаа танд дээд нь хоёрыг л өгч чадна гэд. Манай охин нөгөө ханаа төрцөн. Тэгээ би тэр нөө имлэг имлэг дээр очиж үзүүлсэн л дээ зүгээр жирийн ханаад байна гэсэн. Тэгээд нөгөө нэг гудамжинд цуг овж байгаад ханиахаар нөгөө хүмүүс чинь сонь сонь болоод ингээд харна маск авах зүйлчтэй дүүж бодохгүй. Гар ариутгагч шингэн 100 грам нь 5 евро хэдэн цент гинвэ. Аа. За юмыг аж мэдхүүгээд нэгийг авсан. Ааха. Өөр нэг аптек руу орж үзсэн чинь 100 грам нь 7 хэдгээд байж байна. За тэгээ маск гадуур байхгүй, маск зүүж байгаа хүн байхгүй. Тэр нь жоохон айц сүүц давтуулж юм да. Тийм бэ тий. Тийм маска зүүхгүй байж маск зарж байгаа газар байхгүй. Тэр ноттой тэгвэл тий. Тэгэхээр одоо яах гээд байгаа эднэр за бөөнөрөө зүүцгээе гэвэл гаргаж ир зүүх гээд байгаа юм уу? Яах гээд байгаа. Тийм л юм байна л та. За Америкт яаж маскны тал дээр? Америк Европтос яг айл гэрээсээ маск зүүхгүй гэсэн мөртлөө юмд нь бол маск дэлгүрт нь бол маск байхгүй. Тэгээ яг хөө зүгээр сайнны төвшөөгийн хилдэг зүгээр нэг удаагийн маскууд бол яг хөө имлэг мэмлэгээр бол байгаа юм л да. Том том их сургуулийн юм уу хүртэл байлаа. Гэтэ нөө яг N95 гэдэг маск биш тэр бол ерөөсөө байхгүй. Таг дууссан юм байлаа. Тэгээ бас яг айлхын тэгээд
одоо юу гэдгийг чи өрөвсөлтөө одоо чи өвчтөө бол чи маск зүү. Аа. Өвчнгүү бол чи маск зүү гэдэг шаардлага байхгүй. Яг зүүхэн өгөх юм бол N95 шүлтүүртэй маск зүү. Тэрнээс ч зүгээр юм энгийн юм өмс таслин гэж хэлээд байдаг тийм маск ч нь болонгүй эндээсээ ч агаар орно, эндээсээ ч агаар орно. Тийм учраас тэр бол зүүсэн ч авахар тийм маска. Яг үнэхээр зүүхээр бол N95 бол зүү гэж. Би тэгж бодсон шүү дээ. Манай монголчуудаа одоо энэ одоо тусахгүй байгаа ч гэдэг юм уу. Нэг талаараа бас ингээд нөө бас бүгд маск зүүгээд байгаатай холбоотой болоо те. Энэ ингээд бас те. Одоо бол энэ Монголд бол бас ер нь болоод маск зүүгээгүй харыг үлэх ховорхон биш шүү. За машин дотроо бол яг хөө маск зүүхгүй явж гээ. А ийм тэнд орохоор бол маск та. За машиндаа ч бас хүмүүс бас зүүгээ явж гээ. Энэ мэн бас биднэрт бас нэг талаараа тий бас айгүй дэм болж байгаа боловч би батсан масыг зүүгээд байгаа бас тий тэр айхгүй ч гэсэн айгүй гэж тэгээд зүүжсэн дээр үзтээ тий онлайн худалдаан дээр ч гэсэн маск олдохгүй шүү дээ харин тий за тэгээд байна гэж гарч ирээд ороод үсгээр зарагдсан гэдэг за тий тоор мэн сая яг байга байга газар та одоо энэ коронавирустэй холбоотой арт өмнө одоо тий мэдээллийг хүргэлээ. А тэгвэл би та хоёрт одоо эх оронт чинь одоо яг энэ вирустай холбоотой ямар мэдээлэл байна гэдгийг одоо бас товчхон бөгөөд хэлье гэж бодож байна. Бас энүүгээр бас дамжуулаад бас гадаадад үзэж байгаа усуд хөрсөн дээр байгаа хүний мэдээлэл бас энэ онлайнд явж байгаа мэдээлэлээс бас арай өөрөөр байж магадгүй гэж бодоод хэлдэг. За нэгдүгээр та нар та хоёр бол мэдээлүүдээ нөгөө Франц нөхөр болвол ингээд те анхны тохиолдлыг бол илрүүлсэн. Одоо нөө туссан шүү дээ тий. Тэгээ тэрийг одоо хүмүүс бол нэг талаараа бол айгүй тийм үзий ядсан тийм талаасаа харагдж байгаа. Нөгөө талаасаа эргээр харъя гэх юм бол бас хүмүүсс тэгжээлээ. Манай бидний одоо энэ коронавирус туссан тусаагүйгээ шинжилгээ гараад байгаа үст дээ. Гаргаал байгаа хүмүүсийг энэ одоо гаргаж байгаа энэ байдал нь үнэн юм байна гэдэгт одоо нотлогдлоо гэж байгаа байхгүй. Өмнө ч бас итгэхгүй байсан бид нар энэ шинжилгээний хариуг үнэн гаргаж чадахгүй байна. Туссан байгаач бид нар мэдхгүй байгаад байгаа юм биш үү гэсэн. Арт түмэн бас нөгөө тэр нөгөө шинжилгээ хийгээд байгаа айцтай байсан. Харин тэр Франц нөхрийг одоо 100% энэ бол туссан байна гэдгийг одоо яг өөрсдөө хөрсөн дээрээ шинжиж гарцсан нэрээ эрэг талаас нь харыг бол бидний тэр одоо тэгэхээр чинь одоо нөгөө өмнө нь та тусаагүй гэж шинжилгээ хийгдээд гаргасан нөхдүүд бол яг үнэхээр ориг тусаагүй гэдэг юм батлагдчихж байгаа байхгүй. Тэ чи зөв шинжилж ийна л гэсэн үг шүү дээ тий. За энэ эрэг талаас нь харыг бол энэ байна. За тэгээд тэр нэг Франц нөхөрт бас нэг Монгол нэр өгсөн байсан. Юу нэ? Ямар отхон хүүчтэй тий. Анхны юу яас уучраас тийм Монгол нэр өгсөн байсан тэр нэг жоохон инээдтэй санагдчихсэн. За тэгээд одоо тэгээд нэг юм асуудал байна. Энд энийг би бас тоёртой хилээд бас одоо энэ подкастыг сонсож байгаа уусуудаас урайлж бас тоёр маань ч гэсэн энэ тал дээр бас урайл хилээсэ гэж би бас бодож байна. Тэгээ тэр нь юу вэ гэхээр за энэ нөгөө юутэй карантинтай холбоотой бүх бар савыг бол хаасан байгаа. За бүх хотелүүдийг хаасан байгаа. За тэгээд одоо яг нөгөө нэг юунуудыг болвол одоо карантинлаад одоо зарим нэг нь ажилласаа тэгэл зарим нэг нь гэрээсээ гарч болохгүй гэд ингээд за ингээд байжэд л нөгөө гэртээ байгаа усууч чи нөгөө түрүүн нөгөө хин очроо хэлжсэн шүү дээ үнэхээр хийх юм өстө олддоггүй юм байна гэл те. За нөгөө хийх юм олдохгүй байгаа нөхдөд чи юу хийж гинөө гэхээр арх ууж. За тэгээд нөгөө дэлгүр хоршоо ажиллаж байгаа учраас дэлгүрт арх зарж байна. За тэгээ нөхдүүд чи одоо нөгөө өмнө нь бол гадуур баарнд дуучдаг байсан. За баар олдохгүй бол хотелд ороо уулздаг байсан. Тэ? Ийм байсан бол одоо гэртээ уухаас өөр аргагүй байдал түрээ гэртээ уусан чинь одоо бүр өрд хожид байгаагүйгээр гэр бүлийн хүчээр хил нэмэгдэж байна гэдэг юм. Цагдаагийн ерөнхий газар болон ерөнхий одоо ерөн цагдаагийн байгууллагуудаас ийм дуудлагууд бол маш их ирж байна. Энэ тал дээр одоо ингээд одоо хүмүүсийг ингээ урайлаад одоо тий бити арх угаач э гэдэг юм тийм үсэх бол одоо яг ямар чинь тий энэ амар харамсалтай санагдсан л та.
Одоо ингээд бодохоор яг гэртээ одоо гэр ахын одоо архитын согтууралт бол маш их ихсэж байна. Тэгээ тэрний дагуу гэр бүлийн хүчирхийлэл амар их ихсэж байгаа юм. Тэгээ миний бодлоор ерхий сайдэд би бүр хотын дарга ч юм уу хэрвээ үзэж байгаа бол би тэгж урайлч хэлмээр байгаа байхгүй. Яг энэ бүгдийг карантинлсэн шиг энэ дэлгүүрүүдэд энэ хугацаанд битгий архийг заруулач. Би үр тэгж хэлмээр санагдаад байгаа байхгүй. Одоо тэгээ наа ч н одоо яг хөө дөнгөж эхэлж байна гэж юм л та. Тэгэхээр одоо яг бас энэ архины тал дээр юу н яг та нарын бодол юу байна? Тэгэхээр наагур ч бас яг яахаар юм шиг байна. Эхний тал дээр урайлаач гэхээр тэгээ юу ч хэлмээр хэцүү юм а те. Харин тийм үнэхээр ядаргат. Миний өдөр яг зүр зарах юм боловч энэ карантины хугацаанд. Тийм. Одоо та нар битгий уугаач гэхээр одоо миний үг сонслоо юу? Утгагүй тийм. Одоо ичиг ичиг шараа гэхүү эсвэл одоо юу гэх вэ? Нулим гэхүү. Тийм, нулим гэхүү. Тэгээ бас ингээд архиг бас ингээд карантинлаач гэхээр тэггүй бас айгүй хэцүү юм а тэгээд дор бүрнээл үнгээ ухамсарлаа л арх гэдэг зүйлийг одоо болчморч юм шиг ямар ч. Тэгээ хамгийн тэнэг мэдээлэл энэ вирус энэ архинд айгүй итэхгүй өгдөг юм байна гэдэг мэдээлэл ихэлж аваад тэгээд тэр нилийн далин болоод тах шиг байна. Тэгээд эрүүл мэндийн юунаас ч одоо наач ч гэсэн одоо тоор за дэлхийн эрүүл мэндийн байгууллага мэдээж Америкт байгаа Америкийн тэднийх нь тим мэдээлж байна уу Австрич тим мэдээлж байна уу тоор нэг нэг арх уугаад байгаа хүмүүс нэг хилээч нэг тий. Үнэхээр энэ вирусыг энэ алкохол устгаад байгаа юм уу? Зүгээр гараараа л бид нар алкохолоор ариутгаад байгаа боловчиг устгаад байгаа юм бол байхгүй шүү дээ. Тий. Тэгтэл тэрийг далимдуулаад уугаад авч уугаад байх гэдэг юм. Яа нөө гар ариутгагч лифтэн дотор ууж ирсэн шүү дээ. Тий. Тэр бичлэгийг үзүү. Тэр бол та үнээр арай нэрээ. Энд бол тийм юм байхгүй шүү дээ. Арх уугаараа инээ дэрэгээд. Ер нь бол хүмүүс бүгд ажилгүй болцгоочсон. Бүгд түрээсээ төлж чадахгүй, биелийнхаа цанаас гарч чадахгүй. Улам л хэцүү болцсон. Тэгээ бид нар энд байгаа монголчууд хүртэл ярьж байгаа байхгүй. Ийм хэцүү үед гэрлүүгөө явах юмсан те. Одоо бүр ингээд ийм дарамтнд орчлоо. Байрныхаа түрээсээ төлж чадахгүй. Утасныхаа төлбөрийг төлж чадахгүй, хоол хүнсээ авч чадахгүй болчихлоо, ажил байхгүй болчихж байгаа юм чинь. Сайхан гэртээ очиод ээж аваахаа хачууд, ээж аваагаа холгоод хөвтгиймсэн гэж бодож байгаа юм. Тэгээ одоо юу гэдгийг урд зүгээр нийгэм эрүүл байсан үеэсээ илүүтэйгээр энд илүү их ажилдаг болчихлоо шүү дээ хүмүүс. Тэгээ мөнгө их боломжгүй болсон. Мөнгө олох боломжгүй болсон учраас илүү их ажилдаг болчихлоо. Бүх юм нь ингээд слоу болцоо одоо ингээд удаашрцсан одоо бид нар хүртэл бүгдээ ингээд ажиллаа л байгаа байхгүй өмнөхөөсөө илүү ажиллаж байгаа байхгүй өмнө нь бол яг нэг 7 8 цаг ажиллаад олдсон мөнгө олчдөг гэсэн одоо 7 8 цаг ажиллаад тэр мөнгө олж чадахгүй юм чи 12 13 цаг ажиллаж байгаа байхгүй тэгэл бид нар хүртэл ярьж байгаа юм л таас нэр Монгол руугаа явах юмсан одоо энд чи одоо нэг байрны мөнгөө ч өгч чадах боллоо ш үндэ хямрж байгаа байхгүй. Тэгээ маа Монголд байгаа залуучууд байна хүртэл. Тэгээ юу гэж хэлмээр юм бэ те. Битгий арх угаач ээ. Уу ингээ бод хайхгүй хилэг зүг олдохгүй болчиход байгаа байхгүй. Авч нэрээ тий. Тэхүү гэж өөртөө юу гэж мэдэхгүй тэгэл одоо ямар ч юм бэ те. Миний бодлоор ихний гаргалгаа нь бол зүгээр энэ карантины хугацаанд битгий арх зараач ээ. Тэгээд арх зарахгүй бай гэхээр нөгөө дамын архч одоо өснө гэдэг байгаа байхгүй. Тэгвэл тэр цагдаа нар юу нэр итэр бүр хүч нэмээд за тэр дамын архичд өснө гэдэг санаа зовж байгаа усууд ах юм бол тэр усууд цагдаа нарт туслаад тэгвэл юу яал та хамтдаа тэмцээл та тийм биз дээ хилдэг газар нь хилээд одоо сай чи нөгөө нэг юу яах чи энд дэ нэг юм одоо нөгөө юм тууд зүвс усууд чи нөгөө нэг хүмүүс нөгөө мэдээлдэг торгодог тийм усууд туслаа явсан шиг одоо энэ архиг бүр болоод ингээд ингээд туслаад явъя л та тийм биз дээ. А бүгдээрээ би бас ингээд ингэж бас уриалж хилээд байгаа байхгүй. Бүгдээрээ олон хоногоор их сургуулиуд 10 жилийн бүгднийг амрааж үзлээ. Онлайнаар хичээл зааж үзлээ. Болдгийн байна. За ажлыг заавал ажлын байран дээр биш гэртээ бас хийвэл бас болдгийн байна гэдэг үзэж чадлаа. Нийтийн тээврийг 7 хоног ч юм уу хэд хоногоор бүр ингээд ор тас зогсоохоор бид нар бас амьдрал цаашаа өрнөдгийн байна, болдгийн байна гэдгийг харлаа. Тэгвэл бүгдээрээ энэ архиг бүр октоос зарахгүйгээр ядарч нэг энэ карантины хугацаанд байж үзье л да. Маргааш нь бид нар өөхөд олчих нь эсвэл амьдрал үргэлжлэх нь бас харъя л да. Тийм биз дээ. Яг энэтэй адилхан юм л би уриалж хэлэх гээд байгаа юм аахгүй.
Тийм. Нэг гой санаа ороод ирлээ ингээд. Гэртээ ганцаархны архиуд хүн байдаг шүү дээ. Зүгээр ингээд ямар ч утгагүй. Хэрвээ тийм хүн байх юм бол энэ доор ингээд нэг сэтгэлдээ бичих гэж яг ямар мэдрэмжтэй мэдрэмж авдгийн те. Тийм. Одоо ингээд нэг юм би одоо бүр гайхаад идэх байхгүй. Гэв гэртээ гав ганцаархны ингээд хундах тавьчаад архиа өөрөө ингээд дуугаад гэт ингээд байгаа хүмүүс би бүр одоо тэр ч одоо архич л үсттэй. Тийм. Тэгэхээр өөрөөсөө болохоор үгүй би бол архич юм биш би бол хангалттай магадтай. Үзв чи архич л үсттэй. Тэ. Итгэв үү гэдэг надад бол. За төвшөөд ямар бодол өгнө хөө энэ төлтэй. Чи нэг нин уу яриач. Бас л яа. Одоо нин уу хэлэхэд ямар ч бодол алга тогш. Үзв одоо надад архич юм бол бас хэцүү шттэ одоо яах вэ тэгэл хүн болгоны би тэгж бодод тийм харж байгаа нөгөөний ганц гаргалгаа нь болохоор арх зарахгүй бол болчих юм шиг болоод идэх байхгүй. Гэхдээ нөгөөний арх уух хүсэлтэй хүн байж байгаа юм чинь зарахгүй байгаа архийг яаж хийж байгаа л осол уналтаа болохгүй бол тэр нөгөө гар ариутгах гэсэн уучж байгаас тээ. Үнэртэй уусч гэсэн уудаг юм намаа жоохон багч гэсэн байж л байсан шүү дээ архич хүмүүс. На арх нь олдохгүй болохоор үнэртэй ус уудаг байдаг гэл миний ч гэсэн мэддэг манай байранд нэг тийм ах байдаг л байсан. Бодлол одоо өөрснөө ухамсарлаж чадахгүй бол наадрач хичнээн хориод дийлэхгүй байх л таагш. Тийм чи залуучууд одоо юу гэж хэлэх юм? Гэрээ сайн цэвэрлэ гэж хэлэх үү? Энд эвдэрсэн юм юм байвал одоо тэр мэригээ засаж янзлаад байж ивэл уулан зүгээр л юм та тэгээд. Яг юу шийдэх гээд арх уугаад байгаа л их сонирн байна л да. Хань яг яах гэж тийм. Ирүүл амиа аварж үлдэх гээд нөгөө вирус тусахгүйгээд уугаад байна уу? Зүр хийх юмгүй гэдэг чинь бол яг арих уух шалтгаан бол биш шүү дээ. Бас биш тийм. Тэг яг гэрте байхдаа хайх юм болоод бас энэ тэнд нэг юм өмнө болт мол цулартсан тийм ээ. Аа. Тиймэрхүү ажлууд бас байж л байгаа байхдаа бол найл бол хонд бас нэг тийм. Аа. Итхтэй өдөрт нэг шалаа угаачих юм бол 30 минут. За 30 минут цаахан өнгөрлөө гэж сууж явах байх та. Яах юм бага одоо ухамсрын юм бах та өгшөн. Тэгэхээс биш нэг арх зарахгүй байлаа гэд чи уухгүй байх гэсэн үгээр биш л бах л да. Манайх наадах чи тэгээ зөндөл үтсэн шүү дээ. Тэгэл шагчин гэдэг нэр томьёо гарч ирээл тедрэгээ дийлэхгүй хулгаагаар зарна. Тэгээ нөх хулгаагаар зарж байгаас чинь болоод бүр ис нөгөө гинт хэрэг өсдөг те. Орой нөгөө нэг сохтой архиа хийж авч байгаа хүмүүс чинь хулгаагаар зарж байгаа хүмүүс чинь дандаа харахгүй хүүхд нөтэн газар зарна шүү дээ. Хүнээс нуудаж. Тэгэл тэнд нөгөө хэдэг авилч дээрэмдэг юм уу наацхын тийм хэцүү юмнууд байна шүү дээ. Тэгээд тийм болохоор одоо бас арх заахгүй хөөсөө илүү ууж байгаа хүмүүс нь сах ухамсарлалчул зүгээр ах л да. Хүнийх нь өөрөө л хүн ухамсарлаж чадахгүй болвол чи бид гуру юу ч уран донготоо тоохгүй шүү дээ. Яа гуру уулгач бодлоо гуцаа тэгэл тийм шүү дээ. Тэгээд тийм ууж байгаа байх та. Ууж байгаа насны хүмүүс ер нь манийдийн үеийнхэн ер нь одоо баг ууха болоо үстэй. Залуучууд гэсэн бох уу. Одоо хүмүүс үйдэ байлгүй. Одоо би нэг ууж байгаа нэг би одоо нэг бодоод нэг 50 гарны насны л энэ за нэг 40 гарцсан 50 60-тай хүмүүс л одоо уудаг болоо гэж. Одоо 20-с баг 40 нартай залуучууд одоо уудаг байлгүй. Тэгээ уухаараа яг зүгээр нэг Зөвний сайхан 7 хоногт нэг удаа ч юм уу нэг стресс тайлах маягаар л уудаг болохоос арайж гэртээ ганцаархны арх сүгнөө суудаггүй л гэдэг юм. Үгүй ээ, найз нөхдөөгөө уулзаад уугаад байгаа хгүй. Тэгэхээр чи хамгийн гол нь нөгөө яг хуу гайгүй тарвал ууж байгаа хүмүүс байгаа ах л та. Гэхдээ хамгийн гол одоо энэ дэр пойнтлж байгаа юм нь юу вэ гэхээр энэ архнаасаа болоод арх ууснаасаа болоод гэртээ хийх юмгүй бол босноосоо болоод энэ гэр бүлийн хүчирхийлэл бүр бүгд ирс ихслээ энэ богинохон хугацаанд гэдэг юм л яригтаад байгаа байхгүй. Тэгэд энэний дийлэнх шалтгаан нь болоод юу ч архитай холбогдоод байгаамаа гэсэн. Тэгэхээр гэр бүлийн хүчирхийлэл одоо ихсээд байна гэдэг чинь тэр нөгөө төрөний очроогийн хилээд байгаа насны уссууд чинь тэр болгон бас гэр бүлийн хүчирхийлэл хийгээд тахгүй насны уссууд болчихж байгаа байхгүй. Аа. Тийм. Тэгэхээр чи би бол л Тэр нөгөө нэг гэр бүлийн хүчирхийлэл гэдэг юм чинь тэгээд архиндаа биш хүндээ байдаг юм шиг. Уг нь бол хүндээ тийм. Тэ? Тэгээс биш ер нь айтахан сайхан ааш цантаа хүн байсан ч гэсэн гэртээ ажилгүй гэсэн байхаар ч угсаал гэр бүлийн
гэрийн хэрүүл ихсдэг үсттэй хүүхдүүд мөхдүүд таа. Тэгэл би нэг ажилгүй гэртег хэсэг байхаар л тэгэл хэрүүл ихсдэг шүү дээ. Оо тэгэл энд ч нэг юм болоод тэнд ч хэрэг шүүгээл нэг тийм айл болгомт байдаг шүү дээ. Тэгэл яаж хандж байгаа нөгөө хүний хандлагаасаа хүний характераасаа ч юм уу болдог үст тийм ээ. Тэгээс биш гэр бүлийн хүчрхийлэл хийхэд ер нь архтай архихгүй тэгэл хүчрхийлэгч замтай болол тэгэл болох л байлгүй тийм. Сохтуу ирүүлч байна уу, сохтууч байна уу тийм ээ. Тэгэхээр одоо хүнд нь л учир байна л гэж би ер нь боддгийн. Тэгээс одоо мань гур бас одоо яг нөгөө шийддэг хүн нь ч биш одоо яг зөв залуу хүнийхээ хувьд бас нэг үе тэнгийнхэндээ урайлж нэг хийж үүсэх юм да тийм ээ. Тэрнээс бол нэг өөр бас гаргалгаач байхгүй. Ер нь явж явж тэгэл хүн хүний өөрснийх нь л ухамсарын л юм л байгаа ах л да. Гэтэ юу юм бэ лээ шүү. Бас тоёр маань бас яг ингэж бас бодож болохгүй л юм. Нөгөө манай монголч нөгөө хүн хэлхээс нааш цаас жичгээс нааш гэдэг шүү дээ тий. За бид гурвыг ямар сонсох шүү дээ. За бид гур ингэж хэллээг ямар шийдэгдэх шүү дээ. Бид гурвч гуравдахгүй ингэж ярьснараа энийг сонссон одоо нэг тав хүн цаашаага бас ингээл юм бодоол цаашаага ингээл ингэж чинь гэл яригдана. Хамгийн гол энэ яригдах энэ момент энэ цаг хугацаа гаргаж өгөх л хэрэгтэй юм биш. Тэгвэл хин ч ярихгүй тий хин ч нэг ярихгүй байгаад их юм бол тоохгүй байгаа ч юм шиг энэ зүгээр байтгал юм шиг хүмүүс бодогчгүй энийг ярьдаг хилдэг тий өө намаа хин сонсдг ингээд тоохгүй яваад авахш бүр тоодох болтол нь ярих тэр тусмаа би энэ одоо энэ онлайн орчинд одоо хүмүүс ч яг үндэ гэрте байхтай зурагтаас илүүтэйгээр энэ гар утас фейсбુક дээр л байна шүү дээ. Тэгэхээр энэ онлайн орчинд итгэвтэй байгаа одоо энэ бас фейсбુકоо утсаа авахад сууж байгаа ч юм уу яг энэ усуд яг энэ тал дээр өөрсдийнх нь үзэл бодлыг хилжээж тэр цаашгаа шийдвэр гаргадаг усуд руу өөрсдөө нэгчээж энэ дэр нэг арга хэмжээ аваач яагаад энэ гэр бүлийн хүчрхийлэл ингэж ихсээд тахад энэ дэр ингэж чимээгүй эдрийг за цаг хамгийн гол нь цагдаа нар чинь ингээд манай монголч өөрө хичнээн бас ингээд те цагдаа таач хүлээ те тэгтэл эдэр чи ингээд нөгөө нэг тусгаарсан уусаа яах вэ энэ чи хийх ажил маш их багча ажууд нь нөгөө гэрте архтаа дахиад гэр бүлийн хүчрхийлгээд нөгөө цагдаа төр чинь нэг ажил дээр нөгөө ажлыг дахиад нэмээл бүр улам ачаалттай болоход байгаа байхгүй. Тэгэхээр дайны хажуугаар дажин гэж энэ нэг юм а болчихоч ээ. Тэр улсуудыг яг өндөө бол би одоо энэ төрийн албан хаагч нар энэ юмч за энэ нөгөө онцгой байдлынхын цагдаа нарт бүр дээрээс хойш бүр баярлалаа гэдэг одоо ингээл өөрсдөө контентер хилээд байгаа. Үнэхээр сайн ажиллаж байна манайхан бол. Тэгээ энэ улсуудыг ингээд яг энэ нэг үнэхээр ажиллах одоо пойнтлах энэ фокуслах энэ коронавирус дээр нь ажиллаулаач бити давхар хажуугаар нь ингээд өшөө илүү гэр бүлийн хүчрхийлэл болгоод өшөө энэ улсуудын хүчийг бити саармагжуулаач гэдгийг хүсээд байгаа байхгүй. Яг зөв яг зөв. Тий. Энд чи биднээс өөртөөс нь шалтгааллах зүйл байхгүй. Энэ за вирустэй эдэр чи ингээд яг үндэ бид нар яг хов хөвдөө ингээд гараа ариутгаад гэр орноо цэвэрлээл тэнцэж чинь а яг голомттой яг энэ юун дээр чинь энэ төрийн байгууллагын л ажиллаж байгаа шүү дээ. Тэн дээр нь дахиад биднээс хамаарах бити ажил нэмэчээл гэдэг юм ийм л хэлээд байгаа байхгүй. Тэмээт. Тий. Өнөө төшөөгийн 100% үнэ шүү. Тий. Энийг л залуучуудад бүр урайлж хэлээд за тэр нэг яг хуу мэдээж тэд чинь нөгөө шууд хий хоос юм гаргаж ирэхгүй шүү дээ. Судлагаатай юм гаргаж ирж шүү дээ. Яг юунаас болж одоо энэ гэр бүлийн хүчрхийлэл одоо гинт ингээ ирс нэмэгчүү гэл ингээ нөгөө нэг архи руу шууд ороод байгаа юм байл л дээ. Судлагаа нь өөрөө. Тийм л байна. Тий. За тэгвэл тэгэл өөрөө л хийлээ да. Одоо наа ууж идэхэ болил да. Вирус дуустал ядах та айтгаан байж идэ гэдэг. Тийм вирус үл. Тийм. Энийг би ч одоо урд нь Монголд байдаг байхдаа бас л савдгал байсан л да. Бас л саваал. Ер нь бол нэг 7 хоногт нэг 2-3 удаа бол найзуудтайгаа гацдаг байсан байхгүй юу? За. Хийц байхгүй шүү дээ. Тэгээ энд ирснээс хойш ингээд би яг одоо нэг шоудсан уусан юм аа ингээд бодоод үцхээр за нэг 2 юм уу 3 л байгаа байхгүй. За 7 хоногт ч юм уу. Гүй гүй 3 жил боллоо шүү дээ. Аа. 3 жилийн хугацаанд уу? Тий 3 жилийн хугацаанд нэг 2 юм уу 3 удаа л уусан санагдчих байгаа байхгүй юу? Ер нь бол. Аа. Тэгэхээр би бас ингээд бодохоор ер нь Монголд одоо ингээд амьдралын өртгөн баг байгаад байна уу нөгөө авж байгаа цалин амьдралтанд хүрлцээтэй байгаад илүү гараад байгаа учраас л одоо
одоо шоудаа л ядг юм шиг санагдаад байгаа шүү дээ. Энд бол ер нь тэгээд за нэр уух юм бол маргаашийн ажлаа алдна. Маргаашийн ажлаа алдах юм бол 7 хоногийн ажлыг алдна. 7 хоногийн ажлыг алдах юм бол сарын ажлыг алдна. Тий, тэгэхээр болвол хитрхи завтай л байгаад байгаа юм болов уу гэж боддог шүү дээ залуучууд. Яг уу завгүй ажиллаж байгаа Монгол завгүй байгаа залуучууд зөндөл байгаа л дээ. Гэхдээ л бас дийлэнх нь бас хитрхи завтай байгаад байгаа юм болов уу гэж боддог. За нэг ийм л байна да. Эх орноор нь вирустай холбоотой зүгээр өөрийнхөө зүгээс мэдсэн харсан зүйлүүдийг хэлэхэд бол нэг ийм байдаг. Бусдын нь бол та нар маань бас нөө юунес нэтээс авчиж байгаа үст те. Тэгээ яг хуу сарын хажуугаар сайн мэдээлүүд бол бас бай те. Байна. Тий. Одоо сайн мэдээ сайн гэх юм уу, одоо сонирм мэдээ гэх юм уу, одоо энэ нөө дэлхийн том эрүүл мэндийн байгууллага устсан одоо Монгол хүнийг судлаад хэлж ийн гин. Тэгээ учир нь юу вэ гэвэл за мэдээж нөгөө Францтай хамт ниссэн Монгол улсууд тусаагүй байхгүй хамгийн сонь. А тэгтэл за сая тэр Солонгост яалаа сүмд очисон нэг ганцхан вирустэй эмхтэл тэр сүмийн хичнээн хүнд халдаачв. А тэр нөгөө Японы онгоцсон бас хүмүүс бие биендээ яаж халдаачв. Тэ? Гэхдээ тэгтэл вирустэй хүн нь өөрөө явсан мөртлөө монголчуудад халдаагүй байна гэдэг чинь өөрөө эн чинь монгол хүний биендээ байна уу эсвэл нэг ууж идэт байгаа юм да байна уу одоо энийг судлыг гэдэг юм дээр очиж байгаа юм билий. Аа, бас сонирм байгаач. Сонир хайр, үнэхээр сонир хайр. Тийм. Энэ надад нэг юм асуулт байна. За. Саяны энэ архимарх гэдэгтээ бас их холбогдчихлоо. Би үүсэ бэлдсэн байсан энэ асуулт. Аа, за. За, асуу асуу. За. Хоёроос нэг асуулт асуух үү юм. Уур бухимдал те. Энэ одоо хэн болгол ууралд нь штэ. Хоёр ингээд уурлахтаа яаж уура барьдаг вэ? Тэ? Тэрний талаар би нэг асуумар санагдаад. Одоо би ч ингээд байж байгаа л гинт ингээд дүрсхийг л уурладаг байхгүй. Тэгээд уур гарцныхаа дараа яах гэж уурлав да. Ер нь яагаад би уурлав те? Зүр надад ингээд юм таалагт миний хүслэр байхгүй болохоор миний уур үрчээд байгаа байхгүй. Тэгээд хинт чи их нэртэй ч байдг юм уу эсвэл өөр хүнд ч байдг юм уу ингээл нэг уурлад гэж. Тэгээд яагаад уурлсан гэхээр зөв миний хүслэр байгаагүй учраас би уурлцсан байгаа даа байхгүй. Тэгэхээр энэ уурыг яаж барих вэ? Одоо хүмүүсний бэлсэлгэл хийдэг гэдэг шүү дээ. Ингээл төлөвлөрдөг тэгээд уураад авдаг. Та хоёр болохоор одоо энэ уурыг яаж одоо бариад байна? Яаж тоорцоосоо хаваалцаач? Тэ? Яаж ингэ газар ахуулахгүй ингээд тэр доор нь ингээд бариад байна. За, аль төвшөнд эхлэх юм? Аль ч яат юм. Сарнаат төвшөнд эхлэе. Аа за. Тэгс чи сарнаага амнасаа буулгачдээ шүү дээ. Мэдээд тэ юу гэдэг вэ? Хүн хүний нөгөө зан характераас л болдог бах тий. Хүн нөгөө нэг хүний уур уур чи янз бүр байдаг шүү дээ. Уурж байгаагаа яаж илэрхийлдэг вэ? Нэг хэсэг нь уурлаа л чимээгүй болчдаг, нэг хэсэг нь хэсэг нь өвчгнөө л идэг тий. Тэрнээсээ би бол тэрнээсээ болдог байх гэж боддог тий. Тэгээд яг л хүн юм чи дуурлах юм байж л байна л да. Тэгээд сте ганц миний баярлдаг юм надад уурлж хараа тэг дөвчөндөг зам байдгүй. Нэг тэгдэг шүү дээ уурлаа л нэг ойр орчиндо хаал балтай ойрлж чарлаа л тий. Ингээл нэг яг яах тий яг яах гэдэг нь мэдэгдэхгүй ингээл лагсраал нөгөө хүн рүүгээ тайраал ёстой тийм зам байхгүй юм шиг. Тэгээд ер нь би уурлах юм бол ер нь чимээгүй болох гэж л үзэндээ. Гэхдээ ер нь юу л юм шиг байна. Би нэг тийм юу ядгүй юм шиг байна. Хяналтаа алддаггүй юм шиг байна. Яг уурлж муурсан ч гэсэн хүн ингээд нөгөө амар уурлахаараа хяналтаа алдчихдаг юм шиг шүү дээ. Тийм. Юу гэж байгааг мэдхгүй болдог ч юм уу ингээд салгалаа л. Минийх бол тэр нь харин гайгүй юм шиг байна. Яаж ч уурлж исэн тэгээд айтагал байгаад идэх юм шиг байна. Нэг хорилж чадлаад байхгүй. Гэхдээ би тэгж нэг амар их амар уурлсан гэвэл их цөөхөн гэж яг уурлдсан шүү. Яг ингээд нэг юм нэг хүн нэг юм бүр нэг голоосоо уурлдаг шүү. Бүр нэг зэв үрээд те нэг. Миний тэр бол арай их хоор юм шиг байна. Тэгээд юу нэг тэгж уурлаад ингээд
яг бүр нэг зөв үрэл бүр яавал чи яач чи гэдэг юм уу мэдэхгүй одоо нэг тийм тэгж бол уурлах юм надад баг байдаг юм шиг байна. Ер нь бол ихэвчлэн би одоо өөрөө их барьдаг байх л да. Би ч угаасаа өөрөө айгүй тийм сэтгэл хөдлөлтөө ингэж ил гаргадаг тийм төлөвийн хүн биш юм шиг байгаа юм. Тэгэл нөө сэтгэл хөдлөж исэн ч гэсэн ингээл амар ойлт их хүзэлтэй надад тэгэд идэг юм байхгүй. Миний чинь ингээ нөө дотоод би өөрөө ингээ тэрийг барьад ийд юм уу яа тий одоо мэдхгүй одоо юу гэж тайлбарлахаа би мэдхгүй байна. Тэр ямар ч байсан бүр хөөр бол догтлол ингэж мэлээл нэг ийм зам байхгүй. Тийм болохоор би яг нөө тэрнтэйгээ адилхан яг ингээд уурч өхөмсөн ч гэсэн би тэрийг бас яа тийм шиг байна. Тэрийг ингээ барьчихдаг юм шиг өөрөө. Тэгэл ер нь чимээгүй л болох л тийм юу байх шиг ажиглагдаад ийм би уурсныхаа дараа л бодож жохоор чимээгүй байх. Тэгээд нөө одоо нэг юм бас бодогдтгий юм а. Хэрэв уурлах юм бол уурсан үедээ нэг хэрэгтэй хэрэггүй юм ярих хэрэггүй гэж өөрт бодогдтгий надад. Уурсан хүнээс чи ямар л айтайхан гоё юу гарах вэ тийм штэ. Тийм штэ. Нөгөө хүнээ давхсан нэг тийм хор муухай юм л гарах байлгүй дээ. Ер нь бол яач ямар ч уурсан хүнээс тийм учраас тэхимсэн тэгвэл уул нэг зүгээр юм байна даа л гэж зүгээр бодотгий. Тэгэл яг өөрөө одоо уурлаад ихнэр мэднэртэйгээ муудалцдаг юм уу тэгж мэйгөл бас л бус тунтай адилхан л баг л да. Тэгэл хэрэгтэй хэрэггүй юм ярьж л байгаа дуудвал. Тэгтээ би бол ер нь өөрийгөө контролтой бол ингээл нэг тэгж ойрлд их хүчээ тэгээд ахгүй. Их даруухан л уурладаг бах та. Тэгэл чимээгүй л болох тал даа л байна да. Тэгээд дотроо их юм бачимдаад идэх юм би чинь уурлахаараа ингээд. Тэгэл тийм болохоор нөгөө нэг уур бүхэнд төрсэн гадраас л аль болох хурдан холдчул надад гэсэн үг санагдаад тахгүй. Тэг чим бол айгүй болчих тийм. Тэгэхгүй бол тэнд чинь байхаар ингээд нөгөө нэг юу яагаад байгаа юм чи? Улам нервтэй байгаа юм чи. Тэгэхээр зүгээр орхиол яваал тэгэл чимээгүй л олчих байх та одоо тэгээд яг яаж барьдаг мэрдэг тэр нөгөө нарийн ширийн юм а би өөрөө мэдэхгүй байна юмс ч гэсэн би ингээд нөгөө тийм төрлийн хүн л واخгүй да одоо та хоёр ойлгож байгаа шүү дээ. Тэгээд та хоёр зогсоол та намайг яриад юу хэ мэдэх болчиход шүү дээ. За за зогсоо яа зогсоо. За ер нь юм байна. Ер нь төвшөө ингээ холтчихд юм байна те. Тийм байна. Тэгээ ер нь бол уур нь ингээ хөрөнгөтлээ за ерөөсөө эндээс ингээ холтё. За их мэддэг муудалцах юм бол за ерөөсөө би гарч нэг 10 минут олчаад хөөе. Тийм гэртээ бол тийм байхгүй шүү. Аа. Гэртээ муудалцах юм бол мань гарч марж явахгүй шүү дээ. Гарч явахгүй. Тэгээд нөгөө өрөнд байж шүү дээ шүү. Нөгөө өрөөнд ч явахгүй. Тэгэл хажууд нь дуурахгүй л байж. Дуурахгүй л ингээд. Тэр шилдэг аргалтаа бас тий. Тий. Нөгөө анхнаас энэ чинь нөгөө нэг анхдээ ч үрхээс ахвал яг гэр бүлийн өрөөнд бол энэ чинь ингээд нөгөө амьдсан жилийнхээ аюугаар ингээд туршчдгийн юм шиг байгаа шүү дээ. Яг ингээд өөрснөө үзээр нөгөө үр юу гэдэг хор уршиг нь амсаад гэдэг юм уу? Эхлээл нөгөө би бол би чи бол чи гэж хоёр талаас үздэг ч юм уу те тэгээд тэгж жагаал тэр нь яг болохгүй. Тэгэхээр чи сүүл рүү нөгөө би винийгаа таниад гэлээ шүү дээ. За манаа хүн чи ингэ тийм байна да. Тэг тийм байна да гэд. Чи нөгөө нэг юм гой арга олчихгүй. Тэгэл уурчих юм болвол чимээгүй л болох юм болоод нөгөөх нь ч гэсэн хүн чимээгүй ах чи хуу яаж хэрвэл ингэ юм сте. Чимээгүй манах юм тэгс. Манах тэгсийг л намжчихдаг шүү дээ. За тэгэл дараа нь бас гоё кино олно аа. Тэгээд уурсан. Чи би дараа нь тэгээд үнсийг тэгэхээр өөх өөхт. Ааха. Тэгээд эсвэл сууж мууж яхад нь би хажигвараа нь явж явахдаа алиг ши юм ярих гал нэг үнс ч юм өсөхөл тэгэхээр хүн гурлуулчаад хол бай гэдэг. Ааха. Нэг тиймэрхүү тэгээд өөлдөө явахгүй бас нэг өөлдөө бол уруулж болж байгаа юм алдагд. Одоо хүүхдүүдээс л болж л модалсч. Ааха. За дөлгөн бит өөрийн хувьд бас ялгаагүй тэгэхэд одоо одоо миний хувьд бол би бас төвшөөтэй нэг талаар их төстэй юм шиг санагдлаа бас амар тэгээд нэг амар хүнд ингээд тэр чинь одоо бас ингээд нэг талаас ингээд яг өөрийгөө ингээд хүн гэдэг талаас ингээд харахаар бас яг тэр нэг сэтгэл хөдлөлийн илэрлээ гаргаж байгаа арин шин юм болоо та уурал нэгт чинь тий. Тэгэхээр яг хоо би бол яг хоо нөгөө уурлахаа гадагшаа ил гаргахаас илүүтэйгээр нөгөө баярж талархж байгаа ч юм уу эсвэл амар одоо таалагдж байгаа байдлаа илүү ихээр ил гаргахыг аягүй хүсдэг байхгүй гадна тал та. А хэрвээ уур хүрэх ч юм уу тиймэрхүү юм болвол айл болох ингээд дотгошоогоо шууд өөрийгөө ингээд айл болох дотгошоогоо залгиад тэгэл ингээд чимээгүй болох
одоо ер нь бол талтай. А дөлгүй нь бол тэгдэг байхгүй. Чи ингээм амар өглөө өглөө л гэдэг байхгүй. А ингээд яг оо ингээд өвлжил байдаг. Гэхдээ яг ингээд уралдаад муудалцах үедээ болохоор би хизээч байх байгаагүй гэж чимээг болчдөг байхгүй. Тий. Тэр нь илүү дээр юм шиг байгаа. Энэ айгүй зөв сонголт юм болов уу? Миний л ахвд болсон. А одоо энэ бол нөгөө гэр бүлийн хувьд маргалдаа шүү дээ. А өөр одоо танихгүй үнтэй ч гэдэг юм уу? Эсвэл өөр хүмүүстэй муудалцах ч юм уу? Ийм үед бол би бол аль болох тэр нөгөө төрөүний хилдэг тэр орхио явах тэр аргыг хэрэглэдэг байхгүй. Аль болох тэр муудалцаанд нэх ингээд дунд нь гол дүр байгаадах их хичээд нөгөө хүсдэггүй. А олны анхаарлыг татаад ахыг хүсдэггүй. А тэгсгээл аль болох ингээд холдоод алга болохыг л аяг үзтдэг. Одоо ингээд нэг мэдхэд ингээд амар нэг хүмүүс ингээд нэг танихгүй уусууд ч юм уу, найз нөхд ч юм уу ингээд муудалцдаг шүү дээ. Ингээд хэрүүл мэргүүл болоод би нэг алан талан дээрээ болоод тий. А тэгтээ бол мэдээж тэрийг болвол ингээд айлх зөөлрүүлээл. А тэгээд айл бас нэг тийм нэг ингээд нэг хүмүүс чинь ингээд алан талан гэж хэрэлж яхад нэгнийхээ талд орол чи миний найзыг ингэчлээ гэж ингээд тэр дахиад улам бужигнуулаад улам ингээд тэрийг дэвргээд идэг нэг тийм уусууд байдаг шүү дээ. Би бол тийм уусуудад бүр тэр муудалж байгаа хоёроос илүү их дургу яа гэхгүй тэр чи одоо тэр гал дээр улам тос игээд байгаа хүн багхгүй. Тэгэхээр тиймэрхүү нөхцөл байдалд бол аль болох холдоод чимээгүй явахыг бол аюу хүсдэг. Тэгээ ер нь тэгэл хэрүүл уралтайгаа хэрүүл урал болж байгаа газар ямар л ойлгохтой байггүй ч тийм. Миний л бодол бол ерөөс тийм л байдаг. Өөрийнхөө хоёр арга их ч юм уу тиймэрхүү юм ийм бол хэл одоо хэрэгэлдэг аргуудаа бол хэллээ. Ийм л байна да. За очроо зал уу одоо яа тийм бол доо гэдэг. Очроогийн дуун сонсохдохгүй шүү. Чи микрофон ачаад сайхан ярьж өгч. Би пар асаачсан пар үлээгээд. Би бас жоохон өөрийгөө бас боддог л та бас жоохон дарангуулагч байж магадгүй гэж бодоод байдаг байхгүй юу? Тэгээ би яг ингээд юм болохны ингээд өөрийнхөөрөө байлгах гад хэлмэрхэн хүртэл ингээд бас хитрхи бас өөрийнхөөрөө байлгах гад гэдэг юм болов уу гэж би бас дотроо боддог юм. Одоо бүх юм надаас хамааралтай байх ёстой ч гэдэг юм уу? Заримдаа муухан ааш үүсгэхээс надаас асуу гэж би байн хэлдэг те. Надад наача таалагдгүй надаас байн асуу гэх. Тэгэхээр дүлгөө хүртэл хэлдэг хөхгүй. Заавал чамаас юм болныг асууна гэж юу гэдэг юм. Би ч гэсэн бас хувь хүн өөрөө өөрөө бас шийдвэр гаргамаар гэдэг хөхгүй. Тэр би бодоод ойлгодог л тоо. Гэтэл ингээд цаанаасаа ингээд бас тэтэй их муухай дарангуулагч юм шиг байгаа юм. Тэгээ би одоо яаж ингээд уураа барьдгүй гэхээр би барьж чаддгүй байхгүй. Бүр ингээд бүр хэлэхгүй л бол ингээд ерөөсөө болохгүй. Би дээр хэлчихээр хэрүүл дэвэрчдэг. Тэгээ тэр маргаа ингээд дэвэрчдэг. Ууг нь олвол ингээд одоо юу гэдгийг дүлгөө уурлах юм бол би чимээгүй болчих хэрэгтэй тийм ээ. Би уурлах юм бол энэ дүлгөө чимээгүй болчих хэрэгтэй. Манаа хүн болохоор чимээгүй болчдөг хэвгүй тэрийг мэдээ. Би болохоор ингээд чимээгүй болчдохгүй. Заавал ингээд хилчиж нэг ингээд нэг дотор хонгохч юм шиг их тиний одоо зантай. Яг тэр мөчд тэгээд идэх те тэр мөчд тий тий бүр ингээд гүй гэж ягаал гүй чи ингээд байна штэ гэл чимээгүй л олчих юм дээр заавал тэгж хэлэх гээд идэх байхгүй. Гэхдээ бол яг энийгөө бол засаж байгаа их хичээж байгаа. Би бас сая хин автор төгшөө хэллээ штэ азар надад ийм зам байхгүй гэж. Итгэвэл надад болохоор ингээд тийм азар надад уушиг байхгүй азар надад билэг байхгүй гэдэг одоо гэж хэлэх юм уу хаашийн одоо уур гэдэг чинь юу юм тахны нэг юм эртэл болчиход байгаа байхгүй юу одоо биэнд тэр эртэн чи тэр уур гэдэг чинь одоо биэнд байхгүй тахинд л байгаа байх шүү дээ тийм ээ чи тэр одоо тэрийгээ л нэг одоо миний бодлоор бол чи наадха уур гэдгээ чи яг нөгөө эргэтэн гэдэг талаас нь бодоод тахаар чи наанахаа нөгөө түлхүүрийг нь олж чадахгүй багс. Би л говьд зүгээр чам зүгэлж хэлэхэд. За. Одоо яг чамтай адилхан яг энэ уур бүхэлдээ хулсуудад зүгээр наадха зүгээр сэтгэл хөдлөл гэж ойлгочих. Тэр юун дээр илэрдэг энэ бол миний сэтгэл хөдлөл уур л. А тэгэхээр одоо ингээд яг чамтай адилхан надад зүтгэсэн яг тийм үе байдгаа ингээд дүлгэнтө муудалцах үед ч юм уу ингээд хилчмээр ингээд санагддаг. А гэхдээ би бол тэрийгэ тэгж тайвшруулдаггүй өөрийгөө. За би одоо хэлэхгүй шүү.
одоо би хэлэхгүй шүү төвшөө яг энийг би одоо тийг тайлбар чиний буруу байсан шүү дээ энэ дэр гэж одоо хэлж болохгүй гэж дотор ингээл хадгалж байгаа. Тэгээ бүр тайван болоо ингэснийхэн дараа хэлдэг байхгүй. Тийм болоод миний хэлсэн одоо дөлгөөнд ойлгох гэдэг юмыг дөлгөн ойлгодог байхгүй. Яг тухайн мөчөд хэлэх юм бол ойлгохгүй. Ойлгодог байхгүй. Тийм. Чиний юу ч юм бас тэгвэл нари юм байна. Өөрөө нари юм байна. Би бол ихгүй би бол ер нь хэлий гэсэн юм бол төсөөс хэлчихсэн шүү дээ. Тэр уурлагч байсан. Уурлагчсэн. Гэтэ орилж чадахгүйгээл би нөгөө орилж хазар гэдэг байгаа байхгүй тий. Тэгээс би хэлий гэсэн юм бол тухай үед нь ууртаж байсан, ургуулж байсан би шууд хэлчихдээ. Тэгээс би нэх одоо ингээл ингэх юм болоо тэг юм болоо яад юу л тэр юм чин яг нөгөө тэр чинь ингээл яг тухайн үеийн нөгөө сэтгэл хөдлөл хэлж байгаа юм бол уулан биш байхгүй яг гэр бүлээр тадэр шүү дээ. Тэрийг одоо би харсан байж байгаа. Хэрвээ би хэлэхгүй бол тэр хүн чинь мэдэхгүй байхгүй гэрэг. Харин дараа нь хэлэх байхгүй да. Яг тэр мөчтөө биш. Харин үсгээл ардмаа. Харин тийм юм байна. Би бол үсгээл ардмаа. Тэр хэлвэл би бол хэлмээр шууд хэлчих болохгүй шууд нэг дараа нь мараа нэхгүй. За тэгээ дараа нь ярьж мараад бас дараа нь харин тэр чинь ёстой кино шиг тайлбарлана да удаан. Ойлгохгүй чи одоо ингээд ингэсэн тэгээ би ингээд ингэлээ чи ингээд ингэлээ би чиний ими чи ингэсэн байхгүй дээ тийм үстэ чамаг одоо заавал инг гэж байгаа юм биш тэг гэж юу гэх юм мэдлэхгүй одоо тэгээ ямар ч тэр үед нь тэгэл тэр хөөрхөө ойлголцол болоод байдгийн тэгэхээр би бас яг ингээд тэр нөгөө хэлэх үгөө бол барьж чаддаг гэсэн үг шүү уурлах юм бол уураа бол барьж чаддаг юм шиг яг ингээд нөгөө дүрлцэхгүй ойлгохгүй чарлахгүй зүгээр л хаяа авч тэгээ тэр асуудал дээр нь тэгэхээс үүш нөгөө нэг ингээд шууд уурлахал юм болвол ингээд чи тэгсэн гал ингээд дайрж мараад ингэх юм бааш над байхгүй. Тэр яг тухайн үед нь яг тэр нөгөө нэг асуудал дээр нь хэлэх юм байх юм бол шууд тэрийг нь хэлээл. Тэгдэг ер нь бол ингээд өөрийгөө зөвчихгөө байгаа шүү дээ тийм ээ. Ер нь ямар ч хэмэлт хүн яах гээд хэлэх юм бол ер нь тэр чинь нөгөө хүн хүний юу юм шүү гас сэтгэл зүйн юу ч мэдэхгүй. Ихдээ хамгийн гол нь би хэрүүлдээр ерөөсөө ялгч байдаг гэдэгт итгэдэггүй байхгүй юу? Тийм болохоор би ялах гэж хэзээ ч эцсийн хүртэл хэрүүл хийх боломжгүй. Би шууд хайл явчихна. Би нөгөө хүн буруутай байхад л би уучлаарай гэж хэлэл буруудч л байсан юм шүү дээ. Тэгээд хэлсэн чинь нөгөөтх нь намайг өөрөөс нь айгаад ийн байгаад ийн гэж бодсон. Тэгэхдээ тэр хүний тэгж бодож байгаад надад ичиж байгаа юм бол яг үндэ байхгүй байхгүй юу? Би өөрөө мэдж байгаа хгүй хэрвээ тэр бит хоёр ингээд асуудлыг үүтгэх юм бол яах вэ гэдгийг өөрөө мэдж байгаа хгүй тийм болохоор би тэрнийг санаа зовхгүй байгаа хгүй окей би тэгээ хэлцээ одоо нөгөө чиндээ баярлаад явна уу яагаад яв хамаагүй шүү дээ яг үнэхээр асуудлыг үүтээд ингээд тулах юм бол асуудал шал өөр шүү дээ тийм биз дээ тийм болохоор би арай ёстой тийм дээр нөгөө хүнийхэн зүвч байна уу бурууч байна уу би уушлаараа бол хамаагүй уушлаараа гэж хэлээл тэгэл баярлуулаад тэгэл хаяа явчихдээ Надад тэгээ явжсэн тохиолдол учраас бас байгаа шүү. Бидэл чимээгүй тэгэл нөө айлаа барьлаа гэж нэгдэв шүү дээ. Яг тэн цаа тийм ээ айлаа гэж ингээд гэдэг ч юм уу нэг тийм байдлаар өөр хүнтэй муудалцах. Гэхдээ би нэг хүнтэй муудалцаагүй хаа. Миний хүнтэй энд ирснээр сош нэг муудалцаагүй юу эсвэл мэдхгүй. Ер нь нэг хүнтэй нэг муудалцаад л юм даа болно бол одоо яа гэв. Тэгээ бас мэдхгүй шүү дээ одоо хүмүүс намайг юу гэж хардаг юм байна тийм ээ. Тийм ээ. Би өөрөө л тэгж бодож явдгийн. Би нэг хүнтэй муудалцаад байхгүй. Залуу занд насандаа бол зүгээр шүү дээ. Үдчихээ гэж ингэдэг байсан. Одоо энэ нь заа байл. Тэгээ одоо ингэж яах гэсэн. Алуу алаалал гэж байж байгаа. Тий, алуу алаалал. Тэгөө тэг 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 гэдэг. Өмнө нь бол зүгээр шүү дээ. Хайцуугаар шуулж байгаа. Чи юу юм бэ гэдээс одоо бол зүгээр. Бац. Одоо хайрын цаг зав. За очроо өөр нэмж хэлэх юм байсан уу? Тэгэл байх зүгээр байна. Өөр бол нэмж хэлэх юм байхгүй. Би яг энэ гаргалтайг ингээд оо юу гэдгийг бүр мэрэгчлийн хүнээс ч юм уу зөвлөгөө амарч юм шиг хаяа санагдаад байдаг байхгүй юу? Тэгэхээр ингээд яг хүн ингээд хүн болсоо хилдэлдэ чи бас жоохон зүрхний хийхтэй ч хийж яах шиг намайг бас тэгээд яг хүн чинь гэдэгт баг багчаа. Одоо бол нэг айхтар тэгэж өөрийг ингээд бас ил гаргаад байх юм цаашаа. Гэхдээ ер нь бол их уурладаг. Тэгээ бас их жоох юм тийм муухай зантай. Тэгэхээр би бас юу гэдэг Монголд очиход бас нэг мэрэгчлийн хүнээс ч гэсэн юм зөвлөгөө авмаар бай. А энийг сонсож байгаа хүмүүс уураа барьж чаддаг хүмүүс байвал бас доор комментэр гоё зөвлөгөө өгөөч.
Тийм ээ. Яаж ярих уу гэдэг. Мэргэжлийн хүн байх юм бол бас гоё ингээд. Бүр сайн байх гэж. Тийм. Одоо юу гэдэг ингээд. Гэхдээ бас нэг бас юу зүйл нь би ингээд архиухаараа энэ уур ингээд байхгүй болчихтой. Тийм ингээд бас их сонио. Одоо ингээд хэрвээ энийгээ л ах уу? Энийгээ л байх ёросоо ингээд энийгээ л алайлаас ингээд хүү хаа гэж ингээд байна. Хац хүмүүс ч болохоор ингээд архиухаараа ингээд энэ зан илүү их гарч ирээд одоо юу гэдэг гэр бүлийн өвчөрт хийлч юм уу эсвэл одоо найз нөхдөд барьж аваад зоддог ч юм уу. Тэгээ хүмүүс бас хэлдэг л дээ чи ингээд сэтгэлийн хөдөлгөөн бас их хүн одоо сэтгэлийн хөдөлгөөн ихтэй хүн байна. Тэ? Ирүүл байхдаа юмаа ингээд гаргачих чаддаг учраас чи архиуцны дараа их шаардлага байдаггүй. Тэгэхгүй нөө доо контрол одоо ингээд бухимдал ээдэг хүн нэг архиухаараа одоо юу гэр бүх юмаа ингээд гаргачдаг. Тэр болохоор аюул байдаг те. Тэр чи баярлахгүй шүү тий. Тий, уурлахтаач тэр баярлахтаач тэр чи ингээ байнга ингээ сэтгэл хөдлөн өөрөө тухайн мөчт нь гаргацдаг учраас чи архиуцныхаа дараа тийм зан чанар гарахгүй гэж ба зарим хэлтгэлтэй. Тэгэхээр бас энэ талаар хүмүүс одоо ингээ зөвлөгөө өгөөч ээ тий. Та нар яаж ингээ уураа яаж барьдаг вэ гэсэн нэг тийм зөвлөгөө өгөөч гэж нухс юм аа. За за. Хүмүүс гайх л та. За төвшөө одоо дараагийнх нь асуух юм юу байна? Оо минийш төвчгөө тодорхой одоо залхуурлаа яаж засах вэ гэсэн асуулт байна та. Би чи 19 он дуусчих чинь за 20 он гараас 70 хийчихээ гэж бодоод нэг сарын нэг л болчихвол нэст унтахгүй байжгаа 70 гэж бодоод байсан чинь. Яг нэг сар гарсан чинь асуулт арай жоох өөрөөр нь явчлаа шүү. Миний хэрэгтээ нөө нэг ажил мажил их байснаас болж гинөө жоохон тэгээд ах шиг байна. Би ч уул нь бас нэг ажиллаа тарж ирчээл нэг хөөх юм юм хийгээл за нэг одоо нэг тийм жоохон бичиж юм шигээ жоохон бичээ суугаад байдаг байсан. Сүүлийн нэг сар байхгүй шүү. Сүүлийн нэг сар ерөн жоохон шаригт маягт бол явчлаа шүү. За нэг жоохон хевчээ даач гэж бодогдчих шиг. Маш л ажил амар бас юм л та. Тэгээд уул нь ч бас л яваал гүрийгэл яваал гэдэг байсан. Тэгээд тасан ч одоо сүүл рүү гаш тэгээд аа нэг жоохон гэрчүүч гэж бодож байгаа шиг аль болохоор нэг боломж гэрчих гээд зургт үз гэрчих гээд миний тэгээд зургт үзэх бас их багассан юм шиг лээ. Би бас кино үзэж байсан чи кино үзэх манаас их багассан. Одоо над энэ нөө зургт олдохгүй бас нэг тэр ихе одоо хүүхдүүд болоод залтай төвөг болж байгаа. Нэг кино үзэж бослог болдгоо шин манад. Энэ талд нь би ганцаарх наа. Усны бүгдээрээ нөгөө тал. Тэгээд тийм дайнд ч оо ямар мэдрэл мото орох өтэ олон нисээ. Тэгэл чиг чигэлж чимээг үхэн шиг тэгэл. Тэгээ аа нөө асуух юм байна тийм л энэ одоо залхуур юу нь яаж давн дийлж юм гэхүү одоо юу гэх юм. Залхуурлаас яаж гардаг юм одоо. Энэ одоо би залхуур гэж бодож байна. Би хэлэх үү. За би бол хувьдаа бол за төвшөө нөгөө төрүн сая хэллээ шүү дээ. Би нөгөө ингээд юм бичгтээ нэг л те цаг гаргахгүй байна. Нэг жоохон өөрийнхөө нэг жоохон сүлүү залхуураад байна гэж бодоод энэ асуултыг асууж байгаа хэрэг ч одоо тэн л та. Гэтэ би бол төвшөөг болвол төвшөөгч тэр очрогч тэр би бол хоёулантаа нуулзаж исэй нүдэрэ харж исэн учраас би тоорыг бол хизээч залхуу хүн гэж хэлэхгүй. Яагаад вэ гэвэл тоор мэн бол яг үндсэн ажилдаа бол яг үнэхээр залхуурдгүйгээр яг босоод яг цагтаа бүх юма хийж байгаа. А энд манай одоо Монголд бол яг л одоо үндсэн ажилдаа залхуураад байгаа хүмүүсийг л би одоо яг залхуу олсууд гэж хэлнэ. А та бүхэн маань болохоор одоо яг нөгөө хоббинд доо эсвэл өөрийнхөө нөгөө чөлөө цаг өнгөрүүлэх юмда яг цаг зарцуулчихгүй тэрийг нэг жоохон хойшоо тавьсныгаа би жоохон залхуу олчихтой гэж бодоод ийж магадгүй бах тий төвшөөгөө. Тэр бол Тэр бол яах вэ? Цаг хугацааны асуудал. Одоо тэгэл нөгөө ажил мэжл бүх юм ингээд итрээд ирэхэд тэгэд тийчнээс өгшөө илүү кайф аваад ирэхэд үсүүсээгөө ядарсан байсан ч хийдэг болдго юм байлээ. Аа. Тий кайфраад ирэхэд тий. Тэгэхээр бол би бол залхуу гэж хэлэхгүй аа зүгээр чиний хувьд бол та хоёрын хувьд бол аа жинхэнэ залхуу усуд бол яг өөрийнхөө үндсэн ажиллаа хийхгүй, өөрийнхөө үндсэн ажилдаа цаг гаргахгүй, өөрийнхөө хобби сонирхол доож цаг гаргахгүй, а тэгээд тэнд яг юу хийхээ мэдэхгүй гіврээд, за магадгүй бүр
Өстэй илүүд төв ариг дар суугаад хүн амьтантай ярилцаж яваад байгаа улсуудыг л жинхэнэ утгаар залах уу гэх баг. А тийм залахураад байгаа улсууд миний хувьд одоо яаж энэ залахурлыг даван туулах вэ гэхэд зүгээр ёстой тасгал хөдөлгөөн би бол хамгийн түрүү сайн хийх гэж хэлмэр санагд. Би болохоор ингэдэж штэ зөв миний арга бол жоохон залахурмаар ингэ санагдаал ч юм уу те нэг жоохон ингэж ирэхэл нэг жоохон ирчвдэх хөдөлгөө хийчихэрл нэг сайхан сэргийл ирдэ штэ. Тэгэл яг бодчихсан юм аа хиймэр санагдал хэлдгийг. Миний хувьд бол миний хувьд одоо залхууралтайгаа тэмцэж байгаа хараг бол ерөөсөө тэр. Тэг бас нэрээ заримдаа нэг жоо хоошоос уумаар санагдаж за маргааш болчихъя доо гэ. За нэг өнөө өөрөө нэг жоо тэгчүү яах вэ маргааш яачт юм уу гэ тий. Тий. Аа тиймэрхүү юм даа жоо итгэвтэйх хөдөлгөөн бол хэдхэн минут ч 10 минут ч юм уу сониад ч юм уу эсвэл бол нэг жоо ингээл тий. Нэг жоох итгэвчтэй хөдөлгөөн хийчихэл за али одоо нөгөө бодож исэн юм аяг төлөвлөж исэн юм а хийгээл ингэхэд айгуу гоё ингээл шудраал ордог шиг санагдаж байна. Миний хувьд бол тэгдэг шүү. Ийм хараас мэдмээр юм байна. Тий. Туршиж үзье. Тэгэр их үү. За ийм Америкт ирээд 3 жилийн дотор их сурсан юм бол энэ залхуурлыг үгүй байлгсан юм. Үгүй болгсон юм. Аа. Яг Америк хүн ирээд ингэж залхуурдгүй шүү гэж надад хэлээгүй л дээ. Зөөр л угаасаа энэ нийгэмд нь ороод за одоо залхуу гэдэг зүйлийг авч хаях хэстэн байна гэдэг одоо ухаан суусан гэх юм уу. Тэгэхээр энэ надад ийм үндсэн юм 3 юм байгаад байна. За. За нэгдүгээр нь болохоор дараа маргааш гэдэг үгээ олонгууд л аваа ич хэрэгтэй тийм ээ. За дараа болъё. За маргааш болъё гэдэг энийг олвол ингээд хайч хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол цагийн хуваар. Өглөөнөөс орой хүртэл хийх ерөөсө бүх юмуд ингээд бичээд яг тэрний ха дагуу ингээд хийчихэж байгаа юм. А гуравдугаар гэх юм бол хоол. Хоол өөрөө хэмжээтэй байгаад ирэхэр хүн их их тусмаа ингээд залхуу үрэл лазан үрэл те уусан тэр чинь хотоод үнэн байж магадгүй хотоод чи ингээд амар амгалан болцоор чи хүн чи ингээд бас дагаал амар амгалан болчих нь штэ угэсэн миний би организм чи юу хүсэж байгаа гэхээр хоол л хүсэж байгаа тэмээс ш би организм хөдөлгөөн хүсэхгүй хоол л хүснэ хоолыг өсгөх юм бол тэр ингээд ид эсвэл чин лазан цэж байгаа байхгүй тэгэхээр яг энэ гурван зүйлийг одоо ингээд барьж чадах юм бол ингээд залхуурл үгүй болчих юм шиг санагдаад байгаа л да. Тэг би одоо яг өөрийгөө бас яг хэлэх юм бол би миний залхуу бол баг за 100% гэх юм цаашаа 90 бол нэг 70% бол байхгүй болсон гэж би бодоод байна. Тэг хүн л осын хойно бас хаяа залхуурн л да. Эмор хүйдээ бол амар залхуу болчихдээ. Би нэг хэсэг нэг эмордог доо. Ингээд юу ч юм аагүй санагдаад ингээд өгсөд бол амар эморчдаг. Тэг идээл гихтээл уцаа авахал гэдэг. Бусад үедээ бол яг би одоо өглөө бол яг л ингээд хэдэн цагт ажилдаа гарна гэсэн бол яг л гардаг. Хэдэн цагт тийм хэмжээтэй одоо 150 грамм мах хэдэн одоо бүх юмаа ингээд төлөвлөсөн учраас өдөрт хийх хэвээр ажлуудаа би бүгдийг л хийчихдэг. Тий, дутуу хийдгүү болж өгвөл илүү хийх хичээдэг. Аа. Тий. Тэгэл болоо. Тэрнээс нэг өөр айхтар тийм нууц бол байхгүй л тий. Маргааш дараа гэдэг үгээ авч хаяад тий. Тэр айваа өмнө бол айваа амрын сайд хийх ёстой юм гэдэг. За дараа гэж юм байхгүй одоо хийе. Тэгэл босчдаг. Тэнгүүтлээ одоо өглөөнөөс орой хүртэл хийх ёстой ажлуудаа бүгдийг төлөвлөөд бичээд хан дээрээ бичээд яг тэрийгэл хийдэг. Одоо төвшөө манай гэрт орж ирээ харсан те. Өдөрт $200, $300 хийх ёстой. Яг тэрийгэл хийх ёстой. Тэгээ хийхгүй бол би ажилласаа буухгүй. Тэрийгэл байрна. Тэр чи яг нөгөө цаг хийх хэрэгтэй юм чил байгаа. Тэгээд дараагийнх нь болохоор хоол. Одоо би бол өдөрт 450 грамм мах иддэг. Би яг тэрийг л идэнэ. Аа. Тэгээд би 180 грамм будаа иддэг. Би тэрийг л идэнэ. Тийм. 200 грамм би чихэрлэг төмс иднэ. Тэрийг л идэнэ. Тэгээд бол өөр илүү ч юм идэхгүй дотор ч юм идэх. Зац. Тийм. Үгүй. Эн манай ихэндрийн буруу юм байна. Орой ажлаа хараад амар хоол ийдсэн. Тэгээд хамгийн том аягаар нь амар их надаа өгөөд тэгээд ахад идэхгүй гэдэг юм. Би энийг дуусчих гэж жоон загнаа да. Ихэндрийн буруу тэр хоол хийж өгсөн хүний буруу ч гэж байна.
Эдсэн хүн байна. Эдсэн оны хоороо. Хаал хийж өгөөч. Аа тийм баха. Би бүр гайхаад ийм бусдын дахиад идэхүү гэдгүй гэж ш. Намаг яхаа дахиад дахиад идэхүү гэдэг. Чи бас гой гой аргууд байна тийм ээ. Шаалгуулж авлаа. Одоо нэг итгэвчтэй үүснэ. Одоо маргаашнаас нөгөө карантин эхэлж байгаа нэгтгэс. Тэгээ мань нэгтгэс ажил мажил байхгүй юм чи. Одоо ёстой яг системтэйгээр одоо айх төр бичиж мэтчүүлч би худлаа авах. Би нэг тийм жоохон явахгүй юм шиг байна. Бичиж мэтчүүл. Яа. Тэр дотроо бодчих юм бол яг би хэлбэрээр нь би нөгөө тэр их харин би мартдаггүй юм. Орой унтхынхаа өмнө би боддог байхгүй. За маргааш босоод тэгэн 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 гэд тэгээ өглөө босоо боддог байхгүй. За тэгэн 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 гэж бодсон. Одоо тэх өстой тэдэн цаг үе тэх өстой. Ажил хэдэн үе тарчих юм бол за ингээд тарчаад эртөө очиод хоолоо идээд ингээд нэг хувцас хуцаа бэлдээ байж ил нэг цаг өнгөрөх юм байна. Тэгээ тэнгууд би фитнес тавьчаад тэдэн цаг тэгж ирээд ингээд болох юм байна гэл. Тэгээ бодоол яхаар миний юм яг болоод идэх байхгүй. За тэгж ирч чаа одоо хүүхэд ингээд унтуулаад тэгээ тгсний дараа ингээд нэг цаг юм бичээд суучих юм бол ингээд болох юм байна. Гэтэ нөө юм бичих маань бас жоохон тэрнээс ус их болоод идэв гэж магадгүй. Тэр чинь нөө шууд яг нөө юу шиг хувц угааж байгаа юм шиг нөгөө яг бичигээ шууд бичих болохгүй юм шиг байна. Тэгэхгүй минийх тэгт юм уу? Би нөгөө шууд одоо хувцыг бол заагваа гээл 8 цагт би 8:30 дугаана гэсэн бол угаачих шүү хувцанд билэн усан билэн савн билэн байж гин. Тэгээ нөгөө бичих юм за одоо бичигээд суух гэхээр яг тийм байдаг байхгүй. Минийх нэг сонь тэгээд идэв. Тэгээ нэг заримдаа ингээл өөр юм уу хийгээл байж итэлчил. Гэнт ингээл ягаалж нэр нөгөө юугаа тэгээд яач болох юм байж тэгэл тэгэл нэг сууч бол бас суучна да. Ингээл гой хөдлөгдөв тий. Тэрнээс болоод тэгээ нэг тийм надад нөгөө өөрт их юу болоод идэх юм аа жоохон дарамт болоод би нөгөө өөрөө яг ингээд бодсон за тэдэн сар тэрийг ер нь тэр үртэл тэгчнэ гэж бодсон. Тэгээд нөгөөх маань явж өгөхгүй ингээд байгаад хахаар нөгөө нэг урагшаа хөдлөхгүй юм байж шийд юм энд нөгөө нэг юу ягаад стресстэйд ингээд нэг жоохон тэгэл ах шиг санагдт юм да. За за тэгээд яг очроогийн болон за тэгээд манай дөвшүүгийн гаргасан санаанууд дээр бас тав хөөрсдих үзэл бодлыг хэлээрэ тэр тусмаа тэгээд ирчүүд маань за сонсож байгаа бүсгүүчүүд маань нин уугүй хэлээрэ бүгд тэр гоё нин уугүй бид гурав гоё нин уугүй л ярьдаг шиг та бүхэн маань бас гоё нин уугүй бичээрэ а энэ чэнэс чинь бид нэр болон а өөр бас яг ийм адилхан проблемтэй уусууд бас юмаа мэдэж авгалтай тийм биз дээ. Нэрч мань гур бас нин уугүй ярьж байна гэдэг. Гэр бүлийн гэр бүлийн түр хамаг юм дэлгээ яриад байдаг настай. Оо ихтэй ингэж хэрүүлээ тэгж яав. Гэхдээ энэ өөр надад яг бид нар яг ийм юмыг аягуулсан тэр дундаа одоо энэ 80-аад оны энэ залуучууд бид нар илүү их ярьж тэ одоо доод үеийнхэн да бас сайн яг тэгэхээр бид нар энэ чинь туулаад яваад байгаа байхгүй. Тэгэхээр тэдрийг туулахаас өмнө нэг юм их байдаг шүү гэдэг мэдрэмжийг эхлээ өгчих хэрэгтэй юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар маш сайн ярих хэрэгтэй. Яг тэгэхээр энийг бид нар яг үнэндээ нөгөө их сургууль 10 жилдээ яг энэ төрлийн боловсролыг нэг автгүй юм байна. Аав ээжтэйгээ бас яг тэр тухайн мөчтөө бас яг энэ сэдвүүдэрт ч гэдэм үү бас яг ингэж нэг юм гоо тууштай ярьдгүй юм байна. А энийг хинтээ ярьдгүйхээр найз нөхдөгөө ярьдаг юм байна. А тэгэхээр найз нөхдөгөө яриахаараа нэг уулцсан нэг юм уу хоёр найзтайгаа ярилцаад нэг хоёроос гурван мэдээлэл авч болоод тэрэн дээрээ л анализ хийдэг юм. Одоо юм чи бид гурав ингээ ярьснараа энийг сонссон тэр улсуудын бүх мэдээлэл бид гурвын мэдээлэлдэр маш олон мэдээлэлдэр ийм проблем дэр учирсан анализ хийх болцоо гараад ирж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр энийг маш сайн ярьж л ах хэрэгтэй юм шиг байна. Тэр дундаа энэ нөгөө нэг 10 жил их сургуулийн боловсрал заадгүй багш нарын хэлдэггүй юмнуудыг л аюулгүй ярилцж байгаа. Яг тэр амьдрал болдго юм чи яах юм бэ? Тийм үстэ. Проблем үүсдэг юм чи яах юм бэ? Тийм шүү дээ. Яг. Тий. Би бас бодоод идэв шүү дээ. Бас хүнд нэг ахтар сургуулгүй маа гэхэд нөгөө нэг хүнд ямар нэгэн санаа өгч идэх те. Тийм. Бидний янз бүрийн нөгөө шийдж байгаа шийдлүүд ч юм уу эсвэл алдж байгаа алдаанууд бусдад бас юм ой санаа өгч идэг а нэрээ ингэчих юм бол бас ингэж болох юм байна да шийд юм уу сэтл өгч идэг гэдэг юм уу тийм бас байж болох л юм бид нар чи ингээл заримдаа бид нар ч гэсэн тохиолдож штэ ингээл явж байгаа яг нэг тийм проблем янгуут нэг хүнээ сонсож исэн ч гэдэг юм уу нэг юм харж исэн юм аа нэрээ тэнд нэг тэгж исэн штэ энэ нэрээ ингэж нэг хэлж исэн ахи энүүгээр нэг үзээт хийгээл ингээл үздэг штэ
яг л ийм л юм байгаа байхгүй тий. Тэрнээс биш бүр ингээд шинээр оخت ингээд гаргаж ирнэ гэдэг бол айгүй ховор штэ бүр ингээд оخت байгаагүй юм их тий. За тэгээд бас энэ дээр бас нэмээ хэлэхэд та бүхний комментиг бол бид нар бол маш сайн уншдаг шүү. Та нар ингээд уншдаг гэж боддог бах тий. Яг үндэ бол комментиг бол маш сайн уншдаг шүү. Тэгээд би бол цаашаа ингээд хүмүүстэй хуваалц гэхээсээ илүүтэйгээр маш сайн бидний ярьсан асуудал дээр маш сайн сэтгэгдлийн илэрхийлж хуваалцаарай гэдэг хэлмээр. Ингээд дуусах өнөөдрийнхэн подкастыг. Тэгээд тий. Төвшөөд хэлэх юм байна уу? Байхгүй байхгүй юу байх уу? Тэгээ маска сайн зүгээрээ гараасаа угаагаараа гараасаа угаах чинь хамгийн сайн гэж байна шүү дээ. Тэгээ бохор гараараа нүд амруугаа хурж болохгүй гэсэн шүү дээ. Тэгээ энд ч ихсэн бас тийм л заавар өгөөд энэ доотлон 30 секунд гараа угаагаараа гэж байна. Бохор гараараа амруугаа нүд рүүгээ хурж болохгүй гэж байна. Одоо хүнтэй гар барьж мичилж болохгүй ингэж мичилж байна. Залбираалаа. Эндхи ерөнхийлөгч нь эндхийн ерөнхийлөгч ярьж байхдаа дундуур нь тэгж байгаа. Одоо би бол айгүй удаан хүнтэй гар барьж мэдлэхээ болсон. Жишээ нь би одоо ингэдэг болсон. Энэ бол Азийн юм. Юу вэ? Нөгөө нэг юм хүндэлсэн яасан яасан юм бэлээ. Тийм их нөгөө нөхөрсөг юм мэдчилгээ гэдэг. Тэр нөгөө нэг тэгж тоглож байгаа дундуур нь. Айлхан шиг ярьж байхгүй юу? Би бүр тэрийг үзчихээ инээд үрцсэн шүү дээ. Юу ярих нүгэ нөгөө өвчний талаар л ярьж байхгүй да өвч. Өвчшөө хүмүүсээ хідүүлээ бас нөгөө юу яагаад хүндэтгээд ингээд карантин маринтэ хийцгээе мэтгээ гэсэн юм ярьж өөрөө өвчшөө үнэ л дээ. Тэгээ тэгжээс на би хүнтэй гар барьж мэдлэхээ болсон ингэж мэдлдэг болсон гэд тэрийг нь үзчихээ инээд үрцсэн. Тэр шиг одоо хоорондоо ингэж мэдчил тиймүү ингэж мэдчил тиймүү. Нөгөө хоёр хөлөө ингэж хооронд нь хөргөж мөргөж мэдчилнэ гэж хэлсэн шүү дээ. Тэгээ Америкчүүд ч одоо ингээд тоогоо нийлүүлдэг болчихсон шүү дээ. Таал тараа таг гэх юм. За тий. Гих мэтлэн бас мэдчилмээр юм байна тий. За за ингээд дуусгах уу? Окей. Тэгээ. За сайхан амарцгаараа баярлалаа. Дараагийн подкастаар уулзъя. Бай.